Олон нутгийн дипломат бодлого. Монгол улсын ерөнхийлөгч Баттулга 2020 оны 1-р сарын 27-28-ны өдрүүдэд Норвегийн хаант улсад ажлын ажиллал хийжээ. Айлчлалын гол зорилго нь Норвегийн үндэсний баялагын сан болох төрийн тэтгэврийн сангийн үйл ажиллагаатай танилцж, тухайн сангийн туршлагатай мэргэжилтнүүдийг Монгол улсад өрн ажилуулах саналыг тавих байлаа. Учир нь ерөнхийлөгч Баттулга 2019 оны 11-р сарын 14-ний өдөр батлагдсан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд газрын хэвлийн баялагын өргөжийг үндэсний баялагын санд төвлөрүүлж, тэгш шударга хүртээхэд чиглэн химээх заалтыг оруулж, байгалийн баялагыг бүх ард түмэн тэгш хүртдэг байхыг хуульч хэлсэн билээ. Харин Норвег бол байгалийн баялагаа ашиглан богинохон хугацаанд хөгжлийн тесрэлт хийж, ертөнцийн загвар болсон туршлагатай дэлхийд тэргүүлэх орнуудын нэг болж чадсан гэдгийг дэлхий даяар мэднэ. Байгалийн баялагаа зөв хуваарлаж, зөв менежмент хийсний үр дүнд үндэсний баялагын сан байгуулагдсанаас хойш ердөө 30 жилийн дотор дэлхийн хамгийн том, хамгийн шилдэг менежменттэй үндэсний баялагын сан болсон гайхамшигт түүхтэй улс. Тиймээс л адилхан байгалийн баялаг ихтэй орны хувьд Норвегийн энэ туршлагыг судалж, өөрийн онцлогт тохирохыг авч хэрэгжүүлэн цаг хожих нь ерөнхийлөгч Баттулгын зорилго байлаа. Норвег гэдэг улсыг зорин очиж айлчлах хэрэг юу байваа? Маш их байгалийн баялагтай. Тэгээ байгалийн баялагаа зөв ашиглаж улсаа хөгжүүлсэн ийм улс юм байна. Тэгэд ийм учраас байгалийн баялагийнхаа менежментийг хэрхэн хийж байгааг судлах зорилгоор очисон. За энэ ажилч амжилттай бүтсэн. Манай үе үеийн удирдлагууд төр засгийн зүгээс бол Норвегид айлчилж олон удаа энэ баялагийн сангийн туршлагыг судалж ийсэн байдгийн. Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт орж энд бол байгалийн баялаг ард түмний өмч гэдэг төрүүчийн үндсэн хуульд байсан тунхлыг бол дэлгэрүүлсэн байгаа. Энэ байгалийн баялаг бол одоо нийт ард түмэнд үйлчлэх ёстой гэдэг тунхаглал биш. Энийг хэрэгжүүлэх аргатайгаа орсон. Ерөнхийлөгч Баттулгын хийсэн ажлын үеэр бол яг энэ ажлыг бол одоо боддоор нэвтрүүлье. Яг бодит ажил болгоё гэдэг талаас нь бол ярилцаж Норвегийн талаас яг энэ асуудал дээр биднэрт дэмжлэг үзүүлэх хүнийг томилж өгөөч гэж хүсэл тавьсан. Энэний дагуу ч гэсэн Норвегийн талаас бол Норвегийн сангийн амны төрийн нэрэн байсан, төрийн нэрээр ажиллаж энэ баялагын сангийн асуудлыг хариуцж байсан синьор эксперт хүнийг бол томилж өгсөн. Одоогоос 50 жилийн өмнө Норвеги улс Европын хамгийн ядуу орн байв. Харин одоо хамгийн аз жаргалтай улсаар жил дараалан тодорсон дэлхийн гайхшлыг төрүүлсэн байна. Норвегийн гол нууц нь юу юм бол? Дэд ердөө л байгалийн баялагаа ард олондоо хүртээмжтэй, ирээдүйг харж зөв хуваарлсан туршлагатай. Түүхийг өгүүлбэл 1969 он гэхэд Норвеги улс Европын хамгийн ядуу орн байлаа. Гэтэл Умар тэнгисээс газрын тос илэрсэн нь энэ улсын хувьд өөдлөн хөгжихийн эхлэлийг тавьжээ. Байгалийн баялагийг хэрхэн өргөжтэй ашиглаж үр шимийг нь хүртэж болохыг Норвеги улс 1990 оноос эхлэн дэлхийн нийтэд батлан харуулв. Дэд төрийн тэтгэврийн санг байгуулсан өдгөө 1-80 давсан Америк долларын хөрөнгөтэй буюу Норвегийн нэг иргэнд 220 мянган Америк доллар ногдох хэмжээний дэлхийн загвар болсон баялагын сан болжээ. Хойд талаагаас нефт олоод нефт олохоос өмнө улсын хөгжил нь өнөөдрөх шиг байгаагүй. Олсныгоо Норвегийн 30 гэрүүл төвчилж өгчөөгөө зөв авч явсны үр дүнд Норвеги улс одоо дэлхийн хөгжилтэй орнуудын тоонд орж байгалийн баялагын мөнгө нь тэтгэврийн сан гэдэг нэртэй юм болж. Норвегчууд гол эдийн засаг болох газрын тос байгалийн хийнээс олсон мөнгөө дотоодын эдийн засагтаа оруулахгүй зөвхөн баялагын сандаа төвлөрүүлж гадны зах зээлд эргэлтэд оруулдаг өвөрмөц тогтолцоо бий болгов. Засгийн газар нь төсөв батлагтай баялагийн сангаас дээд тал нь 4% ашиглахаар тусгаж, үндэснийг нь хадгалж, хөрөнгө оруулалт хэлбрээр өсгөж үржүүлдэг байна. Одоо Норвегийн тэтгэврийн сан дэлхийн 73 оронд байрлах 9,000 гаруй компанид хөрөнгө оруулалт хийн хөрөнгөө тасралтгүй арвжуулж, өгөөжийг нь ард түмэндээ хүртээж байна. Манай улс шиг байгалийн баялагаа олигаар худан хуваагаад идчихдэггүй. Баялагаас олсон орлогоо музей барьж, дарга нарыг гадаадад аялуулахад зарцуулдаггүй гэсэн. Энэ бол байгалийн баялагын хизээ нэгэн цагт дуусгад ард түмэн нь хоосон хоцрох биш, байнга усн нэмэгдэх хөрөнгөтэй үлдэхийн бадалгаа болжээ. Норвеги улсын иргэн одоо хизээч тэтгэврт гарсан баталгаатай орлоготой байх нь энэ 1,80 долларын нефтийн сантаа бол шууд холбоотой. Норвегийн баялагын сангийн онцлог нь бол сангийн яам нь бол энэ баялагийн сангийнхаа үйл ажиллагааг бол ерөөхдөө удирдлагаар хангаж ажилладаг. Гэхдээ баялагийн сан өөрөө бол бий даасан
бизнесийн зарчмаар ажилладаг байгууллага, ерөнхий чиг бодлогын чиглэлийн бол сангийн аман гэж хариуц чиглүүлж явдаг юм билээ. Гэмэ. Үүнийг л Монгол улстай хэрэгжүүлж, байгалийн баялгаа хүн бүрт тэгш хуваарлаж, төсөвтөө зөв байршуулан их орно Норвег руугаа хөгжүүлэх нь ерөнхийлөгч Батулгын санаа байлаа. Айлчлалын хүрээнд ерөнхийлөгч Батулга Норвегийн хаант улсын ерөнхий сайд Эрно Сольберг, тус улсын парламентийн ерөнхийлөгч Тони Уи Хелмсен Тройнартай уулзаж, Монгол улсад үндэсний баялгын сан шинээр байгуулах төсөл дээр хамтран ажиллахаар тохиролцсон билээ. Харин энэ айлчлалын дараа буюу 2020 оны 8 дугаар сарын 27-ны өдөр үндэсний баялгын сангийн тухай хуулийн төсөл боловсруулах ажлын хэсгийг байгуулсан билээ. Айлчлалын дараа гар эргэж ирээд баялгын санг Норвегтай хамтарч ажиллах ажлын хэсэг байгуулсан байдаг юм. Энэ ажлын хэсэгт бол залуу эрдэмтэн судлаач төр засгийн байгууллагын мэрэгчлэгчнүүдийг бол нэгтгсэн ийм ажлын хэсэг байгуулагдаж, за зарим залуу судлаачдыг бол тамгын газар дээр ажиллуулж ингэж ийм ажил ус ажлын хэсэг байгуулсан. Энэ ажлын хэсэгтээ бол эхний уулзалтуудаа бол цахим хэлбэрээр хийсэн байгаа. Харамсалтай цар тахлын улмаас бол яг бичлэн одоо уулзах боломжгүй байсан. Гэхдээ бол цахимаар бол эхний уулзалтуудаа хийгээд харилцан мэдээлэлээ солилцоод Монголд яригдж байгаа баялагын сангийн тухай хуулийн төслүүдийг төслийн мэдээлэлээ өгч энэ дээр анхаарах асуудал дээр нь бол Норвегийн талаас юу юунд анхаард, юу юун дээр нь засаж сайжруулах боломжтой, юунд яаж сайжруулах зүгээр вэ гэдэг талаар бодит мэдээллүүдийг бол одоо зөвлөмжүүдээ бол өгөхөөр тохиролцож одоогоор энэ ажлууд нь явагдаж байгаа маа. Дал нутгийн дипломат бодлого. Батлагын ерөнхийлөгч бол энэ өнгөрсөн 4 жилийн хугацаанд бол хит хитэн олон улсын арга хэмжээнд бол оролцлоо. За энэ нь бол Брюссель төсөн АСЕМ-ийн дэд хэмжээний уулзалт, Женевтно болсон дэлхийн хөрөнгө оруулалтын уулзалт, Давосын эдийн засгийн чуулга уулзалтанд бол ерөнхийлөгч оролцсон. Мөн л одоо Монгол улсын эдийн засгийн хөгжлийг танилцуулж, өнөөгийн нөхцөл байдлыг танилцуулж, цаашид ямар чиглэлээр, ямар хөгжил рүү хөгжлийн хандлагад анхаарч төвлөрч ажиллаж байгаа вэ? Ямар хөрөнгө оруулалт эдийн засгийн боломжууд байгаа вэ гэдэг талаар бол дэлгэрэнгүй танилцуулж ярилцаж явсан. За мөн энэ хүрээнд бол байгаль орчин хамгаалах, за залуучуудын бизнес эрхлэгчдийг дэмжих, сүлжилттэй тэмцэх гих мэтлэн энэ чухал сэдвүүдээр бол бас Монгол улсын байр суурь, Монгол улсын оруулж болох хувийн нэмрийн талаар бол одоо танилцуулж ярилцсан байдаг юм а. За мөн 3 удаа Алс Дорндын эдийн засгийн чуулга уулзалтанд оролцсон. Мөн одоо Шхабын дэд хэмжээний уулзалтанд 3 удаа оролцсон. Монгол, Орос, Хятадын 3 улсын дэд хэмжээний уулзалтыг бол одоо ингээд 3 удаа зохион байгуулсан гэх мэтлэн олон улсын арга хэмжээнд оролцож ирсэн. Айлчлалыг хийж, гадаа тарилцааныхаа үндсэн зорилгуудыг залгам чанараа ингээд хадгалаад, урагшлуулад явж байгаа. Бүх талын хамтын ажиллагааны хөгжлийн Монгол улсын гадаа тарилцааны хамгийн оргил болсон 4 жил байсан гэж дүгнж болно. Энэ бүхэндээ бол одоо хүндээ юу ажиглагдсан гэхээр ерөнхийдөө батлаг Орос, Англи хэлний мэдлэгтэй төрийн тэргүүн өөрийнхөө хэлээр ярих хэрэгтэй байдаг. Энд утгаараа бол албан ёсны уулзалтууд дээр бол орчуулагчтай байдаг. Зарим тохиолдолд өөрийнхөө санааг гүцэд ойлгуулахуднаас орчуулагчтай ч гэсэн бас хэлж өгч засаж залруулдаг тохиолдолч бол байсныг бол санаж байна. Дээрээр гадаад бодлогод үрдөнгө чухалчлан прагматик зарчмыг баримтлан олон улсын чуулга уулзалтад тасралтгүй оролцож Монгол улсын байр суурь, эрх ашгийг дэлхийн нийтийн сонорт хүргэсэн. Зар тахал дэгдэж дэлхийн нийтээр хөл хорионд ороогүй бол Монгол улсын гадаад бодлогод үнээс ч илүү амжилтыг олох байсан бизээ. Дал нутгийн дипломат бодлого.